Өнөөдөр төрчлөө. За нэг үеийн спортын 275-аар галтэрэг тавтан талын 1-р замаар очиж гээ. Өндөр усыг гатлах өгөөдөө хааны хүсэл ганц зам. Өөхөн чулуудаа сүвлэж тоглосон өөдөсгөн хүүгийн хүсэлмөрөөдөл ганц зам. Дөрвөн зүгт ганц зам зурааж дурсамжийн цуваа урсанхан байна. Төмөр замчдын амжилт бүтээл хийгээд хөлс хүч хөдөлмөр бүхний цаана өгдөх нандин дуртатгал бүхнийг Улаанбаатар төмөр зам подкастаас. Сайн байцгаана уу сонсогч та бүхэндээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Улаанбаатар төмөр зам подкастын шин дугаар эхлэж байна. Тэгэхээр энэ удаагийн дугаараараа бид сайн шанд татах хэсгийн засварын ахлах инженер Баасан Дорчтой ярилцах болно. За энэ удаагийн подкаст мөн одоо утсаар холбогдож зочинтойгоо ярилцахаар байгаа. Ингээд би яг одоо утсаар залгая. Байна уу? Оо, бэн сайн байна уу та? Өрийн минь түргэе. Аа, за сайн байна уу. Тэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлаа. Тэгэхээр Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг энэ жилийг менежментийн нэгдсэн тогтолцоог нэвтрүүлэх хэрэгжүүлэх жил болгон зарласантай холбоотойгоор манай бас подкастын сүүлийн дугаарууд дандаа одоо менежментийн хэрэгжилтийн талаар албалцсуудын төлөөллөлүүд оролцож одоо өөрсдийнхөө ажлын талаар, ажлын онцлогийн талаар хуваалцаж ярилцж байгаа. Тэгэхээр энэ удаад бас тантай одоо энэ сэдвээр танай одоо байгууллага дээр бас хэрхэн яаж тэ менежментийн нэгдсэн тогтолцоог нэвтрүүлж байгаа талаар ярилц цгийн байгаамаа. Аа за баярлалаа. Эхлээд та өөрийгөө танилцуулаач. Тэгэхээр хизэнээс ер нь Улаанбаатар төмөр замд одоо ажиллаж эхлөө. Ямар албан тушаал дээр, ямар ажил үүргийг гүйцэтгэж байна? За, намайг Батхуугийн Баасан Дорч гэдэг. За, 1986 онд Улаанбаатар хотод төрсэн. За, Улаанбаатар хотод 10 жилийн 48 дугаар сургуулийг төгсөөд 2004 оноос Төмөр замын дээд сургуульд за зүтгүүрийн аж ахуй инженерийн ангид одоо суралцаж 2009 онд төгссөн байгаа. За миний хувьд бол 5 жил сураад одоо Төмөр замын дээд сургуулийн хамгийн сүүлийн 5 жилийн инженерийн ангиар бас төгссөн юм онцлогтой байгаа. За тэгээд 2009 онд төгсөөд замын даргын тушаалаар сайн шин татах хэсэгт ажиллахаар томилолт аваад сайн шин депод ирж ажилд орсон. 7 сарын 1-ээс ажилд ороод за өнөөдрийн байдлаар бол 13 жил ингээд ажилласан явж байна. Оо за. Аа тийм депото ажиллаж байх хугацаанд засварчингаас эхлүүлээд мастер, хүлээ авахч, за туслах машинч, засварын инженер, хаабын инженер хийжгаад за энэ 2022 оны 9 сараас эхлүүлээд засварын ахлах инженер гэдэг албан тушаалыг хашаад явж байна. Тэгэхээр таны ярианаас сонсохоор ингээд өөрийгөө бас олон одоо мэрэгчлэлдэр сорьж чадхаа одоо дээшлүүлсээр өнөөдрийн албан тушаал дээр ирээд ажиллаж байна гэж. Тэгэхээр таны яг одоо мэрэгчлийн онцлог нь юу юм бэ? Яг зүтгүүрийн аж ахуй инженер гэд мэрэгчлэлээр төгссөн. Тэгэхээр зүтгүүрийн аж ахуй гэдэг маань өөрөө ер нь бол хүмүүсийн ойлгож байгаагаар бол ер нь богооны толгойд гэж одоо төмөр замын бус хүмүүс бол тэгээд тэгэхээр ер нь зүтгүүр гэдэг маань энэ галт тэргийг одоо татаж явж байгаа түүчээ зүтгүүр гэдэг. Энэ дотор бол манайх бол маш олон мэрэгжил байдаг. За засварчин, за засвар чиглэлээр хэм бол засварчин байна. За тэрийг хүлээж авдаг мастер, хүлээ авахч. За энэ засварын хэмжээнүүдийн хэмжигч. За засварчин маань дотор одоо групп одоо ингээд явцсан дизелийн групп, цахилгааны групп, автоматын групп, түлшний групп гэд ингээд дотор ингээд задраа задраа маш олон юм. Ашгил чиглэлээр их юм бол туслах машинч байна, машинч байна. За тэгээд зааварлагч машинч байна. За энэ дотроо туу зорчуулагч нэр байна, нарээчгүүд байна гэдгээд дотроо маш олон ингээд задарчдаг байгаа. Тэгэхээр эндчнээсээ ер нь бүх техникүүдээрээ одоо ингээд ажиллаад одоо нэгэн зөвэн зүтгүрийн зүтгүрчин болсон мэрэгжлийнхээ одоо хийж үзэхдээ бүх юм альбан тушаалуудаа ер нь бол хийгээ үзсэн байна. Тэгэхээр нэг талаараа бас одоо яг таны дор те танаа багт ажиллаж байгаа хүмүүсийг таваас удирдах, чиглүүлж, менежмент хийж ажиллахад бас илүү их ингээд туршлага болж өгсөн байх те. Аа тий, одоо ингээд мэдээж тодорхой хэмжээний инженер техникийн ажилтныг ахлаад явж хахад шинэ орж ирсэн залуучууд бол яг одоо өөрийнхөө чиглэлийг дүнгиж ойлгож эхэлж хахад ахлахууд нь удаан ажилласан туршлагатай хүмүүс бол та бүх чиглэлийн одоо мэдлэгтэй байж байхгүй бол бас манад ч болохгүй байдаг. За, өмнө нь би бас
дархны татах хэсгийн инженертэй ярилцж ирсэн. Стандартуудыг, тэ, менежментийн нэгдсэн тогтолцоог, одоо сайн шантын татах хэсгээр ер нь хэрхэн яаж хэрэгжүүлж ийн вэ гэд хоёлаас ярилцлага үргэлжлүүлээ. За манай сайн шан татах хэсэг бол энэ менежментийн нэгдсэн тогтолцоог одоо энэ төмөр зам даяар хэрэгжүүлж эхлэхээс арай өмнө анх нөгөө Японы төмөр замд ашиглагддаг 5E системийг хэрэгжүүлэх талаар бас анхны одоо энэ төмөр замын байгууллагууд дээр одоо нөгөө анхны байгууллагуудын нэг багхгүй юу. Аа зөв зөв. Аха. Манай одоо энэ хөдөлгөөн бүрэлдэхүүний замын орлогч дарга хийж байгаа ган төмөр дарга маань манай сайн шан типогийн дарга бах үедээ за энэ зүүн Японы төмөр замууд руу явж туршлага судалж ирээд манай албаны хүмүүс энэ 5E систем гэдгийг нэвтрүүлээ. Дээрээс нь одоо энэ КУЗ систем гэдэг энэ зүтгүүрийн баригадууд өөнийхөө заалтыг харж байгаа чиглэл рүүгээ гараараа зааж гараараа чиглүүлж ийж харж байгаа зүйл рүү өглөө анхаарал төвлөрүүлдэг энэ КУЗ систем одоогор энэ хар заа хян гэд Монгол руугаа хөрвүүлээд ашиглаж байгаа манай албаны хэмжээнд энэ системүүдийг анхлан ер нь энэ албаныхаа хэмжээнд төмөр замын хэмжээнд нэвтрүүлж ирсэн. Тэр 15 6 оноос ахуулаад ер нь одоо энэ стандарт энэ менежмент гэдэг зүйлийг одоо яг анхны одоо улс суур манай типодоор л ер нь тавигдчих ихэссэн гэж би бол хөдөө бодож байна. Тэгэхээр суур нь бас тавигдсан, та бүгдээ бас туршлага нилээдгүй байсан байна. За дээрэс нь 16 оноос хойш хэр бас одоо 5S гээд те системээ нилээн сайжруулад ингээд явсан байна. За яг энэ дээр одоо менежментийн нэгдсэн тогтолцооны онцлог нь бас яаж гарч ирж ийн вэ те? Одоо бас ингээд ямар төвшөнд хүрчээд явж ийн? За тэгэхээр одоо хамгийн анх хэрэгжүүлж эхлээд мэдээж одоо нөгөө буцаад нөгөө унах, буцаж сэргэх гээд ийм зүйлүүд болсон. Гэхдээ 5E систем маань өөрөө энэ менежментийн нэгдсэн тогтолцоон дээр энэ Kaizen саналын систем 5E систем гэдэг одоо дид системүүд энэ менежментийн нэгдсэн тогтолцоог хэрэгжүүлэхэд одоо тусвалдаг ийм дид системүүд гэж үс явагдав. Тэгэхээр энэ 5E системийг анх ингээ хэрэгжүүлээд ингээ байгууллага дээр одоо зан шиг хөвшүүлсэн зүйл маань гэх юм бол нэгдүгээрт ажлын байрны имэгт цэвэрлэгээ үйлчлэгээ одоо имэгт цэгт гэдэг маань бүхэл юмн дээр ажлын байрны имэгт цэгт одоо бичигээр нь имэгтэй тийм ээ одоо ажлын дис дараалал имэгтэй одоо бүх төсөлийн 5E системийн одоо энэ улс суурийг одоо шигтгэж өгсөн маань гэж манай байгууллагад энэ хүмүүс одоо энэ менежментийн нэгдсэн тогтолцоо хүлээж авахд эн чинь нэрээ 5E системээс одоо дараагийн одоо шат руугаа орж байгаа зүйл юм байна гэд хүмүүс хүлээж авахч гэсэн болсон. Хүлээж авах байдал нь бодож байгаа тийм. Одоо ер нь хэрэгжилт ямар төвшөнд явж гин бас одоо бүхэл аль бэлцүүд дээр те жилийнхээ ажлын үр дүн гүцгээд дүгнэхэд явж ах шиг байна. Аа яг менежментийн нэгдсэн тогтолцооны хэрэгжилт бол манад бол ер нь нийт Улаанбаатар төмөр замынхаа хэмжээнд хэм бол ер нь дээгүүр шатандаа явж байгаа гэж бол би ойлгож байгаа. Аа энэ маань одоо манай албаны одоо дархан татах хэсэг маань яг менежментийн тогтолцооныхоо стандартыг чандрынхаа стандартыг авсан. За Улаанбаатар типо маань төлөвийн аюулгүй байдлынхаа 45001-ийнхээ одоо стандартыг авсан. Ингээд албаныхаа хэмжээнд бол манайх чиглэлүүд нэлээ өндөр байгаа. Манайх бол одоо ингээд нэгдсэн тогтолцоогоор одоо ингээд авах гээд явж байгаа. За тэгэхээр ер нь бол байгууллагын хувьд бол би бол ер нь нэг ихний 10 дотор бол төмөр замынхаа хэмжээнд ер нь явж байгаа болов уу гэж юм. Сайн шанд татах хэсгийн ер нь типогийн бас онцлог нь юу юм бэ те? Дархны татах хэсгээс яг одоо аль чиглэлд яаж хариуцж ажилтгийн те? Хичнээн ер нь баг бүрэлдэхүнтэй та бүхэн ажиллаж гин байгууллагынхаа талаар бас. Манай татах хэсгийн онцлог гэх юм бол ер нь бол бусад одоо төмөр замын бусад байгууллагыг болох юм бол нэг газараа яг бөөгнөрсөн биш тийм гол замынхаа дагуу ингэж сунаж тогтсон байдлалтай. Цойроо захуулаад замын үүд хэсгийг хариуцж ажиллаж байгаа. Тэгэхээр цойр дээр зүтгүүрийн амрах байртай шилгээний одоо цуваа байж байна. Айрг дээр одоо зэвсэглэлийн пункт гээд бас нэг манай хэсэглэл байж байна. За тэгээ бор өндөрлөө бас үйл ажиллагаагаа явуулж байна. За шанд дээрээ бол байгууллагын төв маань байна. За замын үүд дээр эргэх типоо гээд бас нэг томхон манай бүрэлдэхүүн хэсэг байж байна. Ингээд энэ одоо гол замынхаа хэсэгт бол манайх үйл ажиллагаагаа явуулаад энэ бүх одоо үйл ажиллагаа явуулж байгаа бүрэндээ менежментийн нэгдсэн тогтолцоогоо хэрэгжүүлэх гээд за манай байгууллагын цөм баг маань 8 хүний бүрэлдэхүүнтэй явж байна. За цөм багтаа туслахаар одоо туслах гишүүд гээд манай цэг тусгийн ажил үйлдвэрчнэр орсон бол 40 гаруй хүний бүрэлдэхүүнтэй өргөн бүрэлдэхүүн нэрээ менежментийн нэгдсэн тогтолцоог хэрэгжүүлэх
гэдэг ажиллаж байна да. Ер нь бас онцлогийн тасаа хэллээ шүү дээ. Ингээд нэг газараа тогтсон биш те. Явж байрлаж ангиж ажилдаа гэдгийг чинь. Тэгэхээр энэ онцлогоос шалтгаалаад ч юм уу ер нь ингээд шин одоо стандарт тогтолцоог нэвтрүүлэх, сургалт одоо явуулах гэх мэт те. Ажил дээр ер нь бэрхшээл тулгардгүй ер нь яаж явуулж ийн вэ та бүхэн? Эдгээр бол одоо төвийнхөө хэсэгт бол ганцхан сургаадах юм бол нөгөө аслагтай хэсгүүд маань одоо архивтчин. Тэгэхээр манайх бол цөм богийнхаа гишүүдийг эхлээд чадвахжуулаад өөртөө юмнуудаа сайн судалж, өөртөө суралцаад, дараа нь сургалтынхаа төлөвлөгөө гаргаад нийт байгууллагынхаа ажилчдад замын үүдрүүгөө, чойр руугаа, айр руугаа юм цөм богийн гишүүд маань 2-2-оор хуваагдаад ингээд төлөвлөгөө гаргаад цагтаа уйлралтаа яваад ингээд сургалтууд ордог. Тэгэхээр энэ чинь ганцхан хүн одоо хариуцаад юм уу яваадах юм бол мэдээж энэ олон хүнд жигэл одоо хурц ажиллахад бол хэцүү. Тэгэхээр цөм багаараа нийлээд багийн ажиллагаагаараа 2-2-оор ингээд шугам замуудтай тараад ингээд явахаар бүх хүмүүстээ одоо хурц ажиллахад бас арай илүү үртэмжтэй. Сургалтын одоо арга байрал ер нь ямар байна? Сургалтын онцлог ч юм уу те? Бас ажилчдын одоо сургалтанд хамрагдаж хүлээж авч байгаа байдал хэр байна вэ? За энэ дээр бол манай ер нь бол манай төмөр замын байгууллагууд бүгд л одоо сургалтын төлөвлөгөөтэй за нэгдсэн одоо сонсгол хийдэг сургалтаа явуулдаг 7 хоногийн нэг өдөр ингээд байдаг. Тэгэхээр энэ одоо үзүүдээ ашиглаад за яг сургалт явуулвал өртчилд одоо зарлж байгаа яг тухайн өдөр нь бас сургалт мэдээл хийдэг өдөр нь очиод хүмүүстэйгээ ярьж хэлэлцээд за замын даргын төшөөл төмөр зам даяараа хэрэгжүүлж байгаа ганцхан манай байгууллага. Энэ маань одоо төмөр зам даяараа хэрэгжүүлж байна гэдэг маань манай төмөр зам Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг гэдэг энэ том байгууллага маань бүтнээрээ одоо энэ олон улсын стандартыг хангасан байгууллага болохын төлөө манай байгууллага ингэж ажиллаж байна гэдгийг ярихаар хүмүүс их тийм нааштайгаар хүлээж авсан. Одоо та бүхэн ямар одоо үр дүн ч юм уу те мэдрэгдчихээн ер нь ингээд шин тогтолцоог те нэвтрүүлсний дараах болон өмнөх байдлын ялгаа нь танд одоо өөрт тань яг таны инженерийн мэрэгчлэлээр яаж жишээлбэл харагдчихээн вэ? Биднэрт одоо шууд мэдрэгдэж байгаа зүйл юм бол ерөөсөө л хүмүүсийн хандлагаас л хэлээд одоо мэдрэгдэж байгаа л да. Манай ажилчид одоо ингээд менежментийн нэгтэн тогтолцоо гэдэг ярьж эхэлснээс хойш юм бол өөрөө өөрсдийгөө одоо нөгөө хяндаг болсон өөрөө өөрсдийнхөө ажлыг үнээр хилүүлсгүйгээр хийх ёстой ажлаа хийдэг бол эн чинь нөгөө менежментийн нэгтэн тогтолцооны мал бас нэг үр дүн шүү дээ. Менежментийн нэгтэн тогтолцоо гэдэг маань ямар хүн хаана ямар ажил хийх юм, тэрийгэ яаж хийх юм, юу ажил хийх юм гэдэг маань бүгд тодорхой байж байгаа хэрэг. Нэгэнтээ үйл явц гэдэг маань бац гэдэг юу юу орохын тэр үйл явцад гац нь юу юу байх юм. Тэгэхээр би юуг ашиглаад ямар ажил хийх юм, миний ажлын үр дүн маань юу юм гэдгийг л одоо манай байгууллагын бүх хүмүүс одоо ингэж ойлгож ухамсарлаж явж байгаа. Энэ зүйл маань одоо шууд одоо биднэрт харагдаж байгаа үр дүн юм да. Цаашаад ер нь одоо тий ач холбогдлыг нь юу гэж харж гин, за цаашдын төлөвлөгөө та бүгдийн тий хэрэгжилтийг ер нь хизээ одоо тий хангаж ямар одоо үр дүнд хүрнэ гэж зорж гин вэ? Ер нь бол цаашд одоо хүрч байгаа зорилго гэдэг маань ерөөсөө л энэ байгууллагын энэ менежмент гэдэг зүйл нэгтрснээр манай байгууллагын чанар тийм ээ чанар одоо юу яаж сайжрах юм бэ гэхээр хөдөлгөөний байгууллага учраас галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдал гэдэг зүйлээрээ л бид нар одоо өөрсдийнхөө ажлын чанарыг одоо шууд одоо дүгнэж болно. Тэгэхээр галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдал гэдэг маань энэ гол замаар явж байгаа галт тэрэг маань яг зурагдсан зурмгийнхаа дагуу явах ёстой цагтаа яваад хүрэх ёстой цагтаа хүрэх ёстой газраа хүрэх ёстой. Энэ л одоо бидний төдийгөө манай төмөр замын маань барьж байгаа хамгийн одоо гол үзүүлэлт. Тэгэхээр энэ дээр бид нэр одоо хамгийн нэгдүгээр баримтлж ажилладаг. За нөгөөдөөгөр бас хөдөлмөрийн аюулгүй байдлын стандарт менежмент дээрээ ч гэсэн ялгаагүй ажилчид маань нэг ажлыг эхлээд дуусгах хүртлээр яах нь өөртөө ямар нэгэн эрсдэлгүйгээр тэр ажлыг зөв гүйцэд хийгээд дуусгах байгаль орчны менежментийн стандартын дагуу гэх юм бол миний хийж байгаа ажил эхлээд дуусахдаа байгаль орчинд ямар нэгэн хор нөлөөгүй байх хэрэгтэй. Байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл маань бага байх хэрэгтэй. Энэ болгоны төлөө л одоо нэгсэндээ хэтийн зорилгоо тавиад манай байгууллага хөгжүүлж ажиллаж байгаа. За баярлалаа. Жилээцээр бас удахгүй эрдэм шинжилгээний хурал болох гэж байгаа тийм энэ 11 сард. Бас та бүхний донд ч гэсэндээ албуудын донд, байгууллагын донд
уралдаан зарласан байна лээ. Тэгээд тэр уралдаанд бас амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ярилцах цаг дуусч байна. Тэгээд өөрийн бас байгууллага дээр менежментийн нэгдсэн тогтолцоог хэрхэн яаж хэрэгжүүлж байгаа, за мөн байгууллагынхаа одоо онцлогийн талаар, үр дүн ач холбогдлын талаар хуваалцсанд баярлаа. За баярлалаа. За тэгэхээр Улаанбаатар Төмөр зам подкастын энэ удаагийн дугаарыг зочноор сайн шанд татах хэсгийн засварын ахлах инженер Баасан Дорж оролцож мэдээлэл хүргэлээ. Анхаарал хандуулан сонссонд баярлалаа. Жингийн тэмээдээс өгөлсөн идэр жинчний дуу юм ган зам. Жири жодох цаг хугацааг харин гүцэх биелэл юм ган зам. Улаанбаатар Төмөр зам подкаст.